Хай. За энэ өдрийн дугаарт бид нэр Эрдэнэт рүү аялах байгаа. Тэгээд аяллалын турш влог хөтлж явна. Тэгээд влог таамтайгаараа. Ингээд Эрдэнэт рүү явцгаая. Онсон газар уусан ус цэвэрхэн цэвэр цанаах. Ялгаагүй чичсэн, ялгаагүй бичсэн. Гэшгэ чотсон энэ бод бидний хэвтад. Тим Эрдэнэт рүү явцгаая. За ингээд бид гурав Эрдэнэт хотын зүг хөдөлсөн байгаа. За яг тухайн вокзал дээр вагоны хажуу талаар явах мэдрэмж бол тун гайхалтай байсан. За тэгээд өмнөх өдөр нь билетээ захиалсан болоод ч тэр юм уу айл сүйл 8 сар болсон болохоор ч тэр юм уу суудлууд бол дүүрсэн байсан. Тэгээд бид гурав өөр өөр суудл дээр билетээ бичүүлээд тэг явсан байгаа. За тэгээд вагоны үн ханшаа өгөх юм бол ажлагаат вагон 24200. Бидний явсан унтлагын вагон болохоор 14700. Нийтийн вагон болохоор 8100 төгрөг төгөт юм билээ. За тэгээ мэдээч бид гурав явсан унтлагын вагон болохоор 10 цагт гэрэл нутдаг. За тэгээд хөдөлсний дараа 30 минутын дараа 0 нонгодог. Хөдөлгөөс зогсохоос өмнө 30 минутын өмнө 0-ыг түгждэг юм юм билээ. За тэгээ 0-д нь мэдээч шээж болно, гараа угааж болно. За хүндрэхэд бол жоохон хэцүү санагдсан. За ингээд өглөө нь бид хэд сэрээд Эрдэнэт хотод ирсэн. Нийтдээ 12 цагийн хугацаанд бол явж ирсэн байгаа. За тэгээд такси авч авсан. Такси нь бол яг хот руугаа ороход 50,000 төгрөгийн үнэтэй юм билий. Хүний 50,000 төгрөгийн үнэтэй байдаг. За Эрдэнтийн төв рүү орж явход бол үйлдвэрүүд, замаа дагсан моднууд, зам мөн захилгаан станц бол харагдаж байсан. За бид гурав бол Бамбург их дүү маань бол газарчилж гайд хийж авсан байгаа. За бид гурав Эрдэнэт Айнг хотелд бол байсан. За доороо том томстай. Ер нь алтан дайчгүй бол шиг санагдсан. За тэгээд ариун цэврээрөө зурагт ор гэж ер нь л их цэвэрхэн бодлоо байсан. За hi guys. Бидэд өглөө Эрдэнэт буусан. Тэгээд өдөр сайхан хотоо танилцахаа гараад ирлээ. А яг одоо болохоор Эрдэнэтийн төв талбай дээр төв удирдлагын урд нэрт эндээс аялаа эхлүүлэхэд зогсож байна. За ингээд бид нэр экспортын ордын руу ороход бол маш их цом, медаль, өргөмжлөлүүд бол биднийг бол огцсон. За тэгээд спорт цогцлбрийн ажилтнууд бол биднийг бол маш таатайгаар хүлээж авч заал болон босоо зөвлөлтөд бол танилцуулсан. За энэ харагдаж байгаа бол усан бассейн. За яг тухайн өдөр бол хүүхдүүдийн бассейнд ордог өдөр гэж тараад тэгээд маш олон хүүхдүүд усан сэлж таарсан. За тэгээд мөн жижиг зал руу нь бол орж үзсэн. Жижиг зал нь бол маш гоё, шалан гоё орчин гоё. За тэгээд мөн тамирчдаас бэлтгэлээж ирсэн. За том зал нь хөрмийн арга хэмжээ болж ирсэн болохоор бид нар бол хараахан орчлж чадаагүй. За үүний дараа бид хэд соёлын урлагийн зохицуулалтруу орох гэсэн боловч корона болон бусад шалтгааны улмаас үзүүлэх боломжгүй гэд тэгээд бид хэд бол орж үзэж бол чадаагүй байгаа. За үүний дараа бид нэр цэцэрлэг төрөлд очсон. За цэцэрлэг төрөлд очиход бол маш их том талбай, ногоон байгууламж болон маш олон хүүхэд залуучуудтай тэнд бол байсан. За тэгээд Монгол гэрт нэг хөвгчм яваад бид нар сонирхож орж үзтэл хурмын арга хэмжээ болж байсан. За хүмүүс бол хурм ажилласан сайн өдрөл таарсан юм шиг байна. За тэгээд энэ харагдаж байгаа бол ундааны савыг бол ингэж хийгээд цоглуулаад дараа нь дахин боловсруулдаг юм байна лээ. За хөл өмгөнл бай нь бол яг стандартын дагуу байгуулагдсан юм том хөлөмгийн талбай байгаа. За тэгээ бид нэр энэ хөлөмгийн талбай дээр жаахан алцхан жаагаад тэгээ хөдөлцөөсөн байгаа. Энэ бол Эрдэнэт төгшөө хараа цав. Энэ бол залуусын хот. Залуусын хот. Энэ бол залуусын хот. Цагаа цуг боловсон өнгөө нэг сагсны татан болон бодлын талбай бүлгэн бүгдээрээ байна. За Эрдэнэт хотод бол автобус бол явдаг нийтийн тээвэр.
За автобусны цогсоолн дээр бол ийм самбарууд бол байдаг байгаа. За ихтэй сургуулиуд гэх юм бол Мойс, Шүтис гихмэд ихтэй сургуулиуд байдаг. За бүрэн дунд сургуулиуд гэх юм бол бас нэлээдгүй байх юм лээ. За имлэгээ гэх юм бол энэ имлэг жишээ нь тоног төхөөрөмжөрөө бол Монголда тэргүүлэх жинийг ярьдаг. За орон сууц хотхнуудын голд бол хүүхдийн тоглоомын талбай, загсан шийд, цогсоол гэх бүгдийг нь ер нь шийдэж өгсөн. Тэгээд үүнээс харахад ер нь Эрдэнэтэд очиод харахад бол ер нь маш юм хэрэгцтэй, цэвэрхэн, гоггүй юм гот айгүй амьдрахад тохиромжтой гот санагдсан. За тэгээд нийтийн ойл хүртэл энэ тэндгүй байдаг. За ер нь бол энэ том том бүтээн байгуулалтуудыг бол мэдээж Эрдэнэт үлдэр бол бас байгуулж барьдаг юм байлээ. За тэгээд ажлын байр бол маш олон гэсэн. За аж үйлдвэрцэн хот гэдэг нь бол мэдээж бол харагдаж байгаа. За үүний дараа бид хэд өргөө кино театраар орж хүүхдийн тоглоом дээр бол тоглосон. За Эрдэнэт хотод бол франчайзын үйлчлэгний байгууллагууд бол дийлэнх нь ороод ирсэн. Жишээлх юм бол Том Том өргөө синема, цаасар дэлгүүр, оргил дэлгүүр, намын дэлгүүр хэмжээний үйлчлэгний байгууллагууд бол орж ирсэн. За үүнээс харах юм бол яг л Улаанбаатар хотод байгаа юм шиг бүх үйлчлэгийг авч болно гэдэг нь харагдчихна. За энэ харагдж байгаа бол цаний бааз, өөрөөр хэм бол Sky Resort-тай адилхан цаний бааз гэсэн үг. Гоёгоц. За тэгээд Эрдэнэтийн түвшний хэлбэл ногоон байгууламж хүүхд төрчдөд олон мэдл бай. За тэгтээ хот төлөвлөлт сайн, хоггүй цэвэр орчинтой, зам харилцаа сайн хөгжсөн, аж үйлдвэрлэл, ажлын байрны боломж бололцоо их, залуусын хот гэдэг нэрэндээ таарсан чөлөө цагаа өнгөрүүлэх, өөрийгөө хөгжүүлж болох газар ихтэй тун хайтах газар санагдсан. Ер нь хүмүүс сая 500 мянга Улаанбаатар хотод төвлөрөө тэр их стресс, уур бүхэмдэл, өрсний бохирдол, утаа зэрэг эрүүл аюулгүй байх боломж нь улан багасч буй газарт шахалцаж байхаар аймаг орон нутгийн төвүүд Эрдэнэт шиг хөгжүүлж яг гадаадын орон нутгийн том хотуудтай болж өсчилсэн хөгжлийг болгох нь зөв санагдсан. Уг нь бол 1991 оны хот дархан Эрдэнэт чойрн улсын харьяалалтай хот статустай байсан ч 1992 оны үндсэн хуулийн дараагаар 1993 оны хот тосгодын эрх зүйн байдлын тухай хуулиар уг хотуудыг аймаг болгон зохион байгуулж 21 аймагт болгосон юм билээ. 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр хэд төвлөрлийг задлж Улаанбаатар хотын ойролцоо орших хотуудыг хөгжүүлэх зорилгоор үндсэн хуулийн 57-гийн 2-т өөрчлөлт оруулж дагуулх хотууд буюу 100 мянгаас дээш хүн амтай засаг захиргааны нэгж хот статустай болж улсын болон орон нутгийн зэрэглэлтэйгээр хөгжих боломжтой болсон. Энэ өөрчлөлтийг хийснээр Дархан Уул аймаг, Орхон аймагуудыг улсын харьяалалтай хот болгож засаг захиргааны тусгай нэгжийн статус олгох боломжтой болсон. Ингэснээр салбарын хуулиудад засаг захиргааны болон аж ахуйн чиг үүргийг зааглан тогтоох, засаг дарга ба хотын захиргаачийн чиг үүрэг бүрийн эрхийг зааглах боломж бий болно. Хотчлтой холбоотой агаар, ус, хөрсний бохирдол, нийгмийн асуудлыг шийдвэрлэх хотын менежмент, хотын үйлчлэгийг хариуцсан эзэн тодорхой болж, хот орчин үеийн утгаар хөгжих болцоо бий болсон. За, хот статусыг авахын тулд эдийн засгийн бүтэц хүн амын байршлыг харгалзан тухайн нутгийн иргэдийн сандыг үндэслэн засгийн газрын өргөн мэдүүлснээр улсын хурлаа шийдвэрлэдэг байгаа. За, Эрдэнэт хотын хувьд бол 120 мянган гаруй хүн ам бүртгэлтэй. За, бүртгэлгүйгээр 200 мянган гаруй хүн ам бол суурь амьдрах гэж яригддаг. За, энэ хүүхэд 3-ын 1 өдрийн аялал бол дуусаад өглөө цайгаа уугаад тэгээд Улаанбаатар хот руу бол буцсан байгаа. За, бид 3-ын анхны влогтой хамт байсан та бүхэнд маш их баярлалаа. За, энэхүү бичлэг маань, влог маань дуусч байна. За, тэгээд subscribe дарахаа бид юм мартаарай.